хөтөлбөр хамтарч хэвшлээ нэг талдаа. Хөтөлбөр гоёлоо нэг хурцлан одоо нэрэвчээс цааш өссөн. Нэлээд төрний гэж хэлсэн. Өрхөмдөштэй хүнд өрөө мэнд хүргэе. Игэлт бид юу болов хөтөлбөр эхэлж байна. Тэгэхээр юу болов хөтөлбөрөөр бид 2014 оны улсын хурлын намрын чуулган нээлттэй хийлээ. За чуулган нээлттэй хийснээр ямар ямар одоо асуудлуудыг бас хилцв. Өнөөдрийн нэгдсэн чуулганы хуралдаанаар ямар ямар чухал асуудлуудыг хилцв гэдэг нь асуудлуудыг та бүхэндээ тоомлож хүргэх юм аа. Тэгэхээр өчигдөр бол морин цагт улсын хурлын намрын чуулганы ээлжид одоо чуулганы хуралдаан нээлттэй хийсэн байгаа. За улсын хурлын дарга зандаахуугийн эхлэлд чуулганы нээж одоо уламжлал ёсоор үг хэлсэн. За түүний үг энэ дотроос бас хэд хэдэн зүйлийг анзаарч бид нар бол харах ёстой гэж ингэж бодож байгаа юм. Юу гэхээр энэ намрын чуулган бол маш чухал одоо хуулийн төслүүдийг хилцэж баталж гаргах ёстой. Өөрөөр хэлбэл түүхэнч гэж хэлж болохоор юм шийдвэрүүдийг улсын хурал энэ удаагийн намрын чуулганараа хилцэж гаргана. Өөрөөр хэлбэл шинжлэлийн суур гэж үзэж байгаа томоохон одоо асуудлуудыг бас хилцэх асуудлын дараа багтаасан тухайлбал сонгуулийн одоо нэгдсэн хуулийг хилцэж батлах. За дээрэс нь улс төрийн намын тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль. За дээрэс нь үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах одоо шаардлага байна уугүй гэдэг асуудлыг судлах юм ажлын хэсгийг улсын хурлын дарга өөрөө байгуулсан байгаа. Тэгэхээр энэ ажлын хэсэг бас санал дүгнэлтээ гаргаад үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байна уугүй гэдэг асуудалч бас намрын чуулганд яригдах юм магадлалтай. Гэхдээ энэ үгийг бол улсын хурлын дарга чуулганы нээлтийг одоо нээж үг хэлэхдээ эндэр дээрээс бол харахан хилээгүй. За ер нь бол хоёр хөршийн айлчлал өнгөрсөн хугацаанд болоод өнгөрлөө. Энэ хоёр хөршийн айлчлал нь бас чухал юм ач холбогдолтой зүйл боллоо. Яагаад гэхээр энэ хоёр хөршийн айлчлалыг болсноор Монгол улс бас тодорхой гэрээ хэлцээрүүдэд гарын үсэг зурсан. Тодорхой гэрээ хэлцээрүүдэд гарын үсэг зурна гэдэг бол Монгол улс хоёр хөршийнхөө өмнө бас тодорхой үүрэг хүлээж өгнө гэсэн үг. За энэ үүргүүдээ хэрэгжүүлэхийн тулд бид нар улс төрийн хувьд тогтвортой байж за дээрэс нь бодлогоо бол бас тууштай хэрэгжүүлж ингэж явах юм шаардлага байна гэсэн үг. Тэгэхээр энэ дээрс улсын хурлын даргаын юмс тодтогсон нэг санаа бол ер нь хариуцлагатай, санаачлагатай ингэж ажиллах юм чуулган нээлттэй хийж байна шүү гэдэг үгийг тодтогж байсан. Ер нь бол яг намрын чуулган нэлээд ачаалтай ажиллах нь бол энэ хэлхэх хурлын одоо жагсаалтаас бол тодорхой харагдаж байгаа юм л та. Инкьюсор арга байхгүй. Улс төрийн бас шийдэл гаргахад тэдэнд цаг хугацаа бол одоо том багуулсан байна. Тэгээд улс төрийн тэр нийгмийн одоо зарчмын тэр шинжилгээний одоо том агуулгыг одоо энэ удаагийн намрын чуулганаар л одоо хийж амжихгүй бол ирэх жил 15 он гэдэг. Тэгээд тэрний дараа жил сонгуулийн жил залхахтай зэрэг бол ер нь шийдвэр гаргахад маш төвөгтэй болно. Тийм учраас энэ удаагийн намрын чуулганд гишүүд ер нь маш идэвхтэй байж ачаалал дааж ажиллана шүү гэдэг л одоо ер нь энэ хэлцэх судлын чагсаалт бол харуулж байгаа юм л да. Тэгэхээр уламжлалсаар хэлсэн нээлтэн дээр бол энэ хэл дараа үгээр хэлсэн. Хэлсэн үгэнд тодотгох нэг санаа бий. Энэ бол энэ санаа бол хоёр хөршийн төрийн тэргийн айлчлалтаа бол шууд холбоотой. Хоёр хөршийн төрийн тэргийн ойрхон айлчласны дараа Монгол улсын 3 дахь хөршийн гадаад бодлого ер нь одоо хаана явна вэ? Энэ гадаад бодлогонд эзэн болж чадж байгаа юу гэсэн ийм асуултыг бол гаргаж ирсэн шүү дээ. А энэ асуултанд бол энэ хэл дараа их хурлын чуулганы эндэр дээрээс бол нээлтэн дээр үг хэлэхдээ хариуллаа гэж хэлж болохоор байгаа. Өөрөөр хэлбэл 3 дахь хөршийн бодлого гэдэг бол Монгол улсын бие даасан юм гадаад бодлого. Харин саяын нэгд 2 хөршийн бол тэргүүний айлчлал бол энэ гадаад бодлогыг өргөжүүлэхэд маш том дэм боллоо гэсэн ийм утга санаатай одоо үгийг хэлсэн нь анхаарал татаж байна л да. Цаашид төрийн тэргүүнүүд айлчлалын хүрээнд гарын үсэг зурсан баримтчгуудыг ажил хэрэг болохын тулд засгийн газар цаг алдалгүй шуурхай ажиллаж үр дүнд хүрэх хэрэгтэй байна. Монгол улсын хоёр хөршөлтөөгөө харилцаанд гасан сүүлийн үеийн олд амжилт нь манай улсад 3 дахь хөршийн бодлогыг шинтэй хэрэгжүүлэх боломжийг олгож байна. 3 дахь хөршийн холбоогоо өвчлүүлэхэд энэ удаагийн чуулганаар хэлсэн олон улсын худалдаа хөрөнгө оруулалтын асуудлаар ил тод байдлыг хангах тухай Монгол улс Америкийн нэгдсэн улс орнтой хэлэлцээрийг сойрхон ботлох нь чухал ажил бүтэлтэй гэдгийг онцлон тэмдэглэж байна. Өчтөрийн үйл явдлаас улсын хурлын даргаын чуулганы нээлтэн дээр хэлсэн үгнүүдээс онцгойлон энэ үгийг бол бид бас харах ёстой гэж ингэж үзэж байгаа учраас юу болов хөтөлбөр дээр онцгойлж оруулла. За өнөөдөр бол улсын хурлын даргад ерөнхий сайд Монгол улсын засгийн газрын тэргүүн Алтан Хуйг засгийн газрын бүтц бүрэлдэхүүний тухай засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай хуулийн зөвлөлийг өргөн барьлаа. За энэ өөрлөлөөр маш олон таамгийг араас дагуулсан юм
бас хуулийн цөл байсан бол өнөөдөр энэ бүх таамгийн одоо онцлог болно гэсэндээ бол тайлгдаж байгаа гэж хэлж болно. За энэ гэхдээ бол бүрэн биш. Бүрэн биш. Гэхдээ энэ хуулийн цөл өргөн барьсан дараа мэдээж хэрэг эцсийн одоо шийдвэр улсын хурал гарах учраас за хуулийн цөл өргөн барьсантай холбоотойгоор өнөөдөр бол чуулган дээр хэлцэх асуулын дараалт хийдэгээр байхгүйсэн ч гэсэндээ чуулган төр завсарлаад намын бүлгүүд хуралдаж гисэн байгаа. За намын бүлгүүд хуралдсан дараагаар байнгын ороодын хуралдаанаар оруулаад буцаагаа чуулган дээр оруулж ирээд эцсийн байдлаар шийдэгдэнэ гэсэн үг. Одоо тэгэхээр юу вэ? Ерөнхий сайдын засгийн газрын шинэ бүтцийн төслийг бас үзэгчдэд танилцуулъя. Ер нь бол их одоо 16 яам байгаа. 6 яамаа нэгтгээд 13 болгож цөөлье гэсэн ийм төслийг бол оруулж ирсэн байна лээ. За сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам хоёрыг нэгтгэж за сангийн яам нэртэй болгоно. За энэ бол хүмүүсийн нэлээ таамаглаж ирсэн. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хөгжлийн яамыг бол одоо бол бас байхгүй болох байх, сангийн яамтай нэгдэх байх гэдэг юм ярьж байсан. За дараад нь уул уурхай яам, эрчим хүчний яам хоёрыг нийлүүлээд геолог уул уурхай яам болсон байна. Хуулийн төсөл тусгах гэснээр бол за дараагийн асуудал бол зам тээврийн яам, барилга гот байгуулалтын яам хоёрыг нийлүүлээд дэд үтсийн хөгжлийн яам. Өөрөөр хэлбэл 2008-2012 оны хооронд хамтарсан засгийн газрын үйд бол зам тээвэр барилга гот байгуулалтын яам гэж байсан. За энэ статус үндсэндээ бол бас эргээд гарч ирж байгаа гэж ойлгож болохоор харагдаж байгаа тийм. За мөн шадар сайдыг тэргүүн шадар сайд болгох гэсэн ийм төсөл орж ирж байгаа. За одоогийн шадар сайд эрхлэх нь асуудлыг бол тэргүүн шадар сайд хариуцах гэсэн ийм өөрчлөлтөйг орж ирж байгаа юм байна. А гадаад харилцааны сайдыг Монгол улсын шадар сайд бөгөөд гадаад харилцааны сайд болгох гэсэн ийм одоо өөрчлөлтийг төсөлтөө бол ерөнхий сайд тусгасан байна. За тэгэхээр энэ асуудлыг бол ер нь цаашаа ерөнхий сайдын бас өнөөдөр мэдээлэл хийхдээ нэг зүйлийг бол онцлогчтой. Өөрөөр хэлбэл Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд руу чиглэсэн бас нэгэн одоо байр суурийг илэрхийлжсэн. Тэрний үгээр ерөнхий сайд одоо эдийн засгийн бодлого өөрөө зангидах хэрэгтэй байна ингэж хэлжсэн. За тэгвэл энэ үгийг бол үндсэндээ бол бас хүлээж авч байгаа юм байна гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл хуулийн төсөл дээр ерөнхий сайд эдийн засгийн бодлогын одоо үндэсний одоо хорог өөрийнхөө дэргэд бол байгуулна гэдэг ийм зүйлийг хуулийн төсөл тусгаад өгсөн байна. Засгийн газрын бүтцийн төслийг өргөн барьсантай холбогдуулан ерөнхийлөгчд бас зөвшөөрсөн гэсэн юм албан бичиг явуулсан байлээ. Энэ албан бичгийн хариу ерөнхийлөгчд тий албан бичгийн хариу бол ерөнхийлөгчдөр дор нь бол явуулсан. Энэ хариунд хариу нэг өгүүлбэр анхаарал татаж байгаа. Батлуулахаар санал болгож байгаа бүтцийн дагуу бүрэлдэхүүний асуудлыг оруулж ирэхдээ улсын хөрөнгө засгийн газрын гишүүний албан тушаалыг давхар хашихгүй байх зарчмын хатуу баримтлаж ажиллахыг анхааруулж байна гэж албан бичгийн хариунд бол Монгол Улсын ерөнхийлөгч цахийн хэлбэрт орж бичсэн байна лээ. Өөрөөр хэлбэл 2012 онд гэсэндээ сонгуулийн дараа засгийн газар байгуулагдахад хуулийн дагуу ерөнхийлөгчтэй ерөнхий сайд бол бас бүрэлдэхүүний асуудлыг зөвшөлдсдөг. За зөвшөлдсгөө саналаа өгж байгаа бас л ийм байр суурийг илэрхийлж байсан. Өөрөөр хэлбэл 2 жилийн өмнө илэрхийлсэн байр суурин дээр ерөнхийлөгч өнөөдөр ч гэсэн хэвээрээ бас байгаа юм байна гэдэг нь зүйлээ. Одоо бол засгийн газрын гишүүдийн дунд бол дан дээлтэй 2 сайд байгаа. Нэг нь эрүүл мэндийн сайд, одуул нөгөө нь зам тээврийн сайд ганс сүх. За харин бүтцийн өөрчлөлтийн төсөлд бол зам тээврийн яамыг барилга гот байгуулалтын яамтай нэгтгэхэд эд үтсийн хөгжлийн яам болгох гэсэн юм санал ороод ирчихсэн байгаа. Тэгэхээр энэ хоёр сайдын аль нэг нь үүрэгтэй ажилласаа чөлөөлөгдөх юм байна. Эсвэл хоёул чөлөөлөгдөж магадгүй цоо шинэ гарч иж магадгүй гэсэн ийм л одоо хоёр хувилбар дээр л сонголт хийх гээд байна л да. За нөгөө талдаа эрх хөрөгчдийг бүрдүүлж байгаа нэг бүлэг нь бол бас улсын хурлах шудрагс өвчлийн бүлэг байгаа. Тэгэхээр шудрагс өвчлийн бүлэг бас засгийн газрын бүтцийн асуудал дээр ямар байр суурийг илэрхийлж байна вэ гэдгийг бид нар бол бас олж харах хэрэгтэй. Тэгэхээр шудрагс өвчлийн бүлгийн зүгээс өнөөдөр бас зарчмын одоо өөрсдийнхөө байр суурийг илэрхийллээ. За бүтцийн асуудлыг бид нар цаашдаа ярина. А гэхдээ 2012 онд энэ засгийн газар байгуулагдахад одоо байгуулж ирсэн тохирсон гэрээ байгаа шүү гэдэг зүйлээ бас сануулж хэлж байна. Тэгээ өнөөдрөөс эхлээд одоо энэ хууль батлагдсан өдрөөс эхлээд гадаад яам болов илүү худалдаа арилж байгаа наймаа хөрөнгө оруулалт за энэ нь одоо их хүчтэй ажилладаг ийм яам болох учиртай. А тэгтээ дэргүй байгаа гадаад харилцааг ашиглана. За ингээд энэ яамыг бид нар бас ач холбогдлын өндөр болгож байгаа учраас ерөнхийдөө гадаадад очиод ингээд уулзалт хийгээд явход бол гадаад харилцааны сайд бас жоохон зиндаа дээгүр байх шаардлагатай гэдгийг бид одоо олон жил бас ярьж ойлголцсон учраас гадаад харилцааны сайд бөгөөд шадар сайд болгож байгаа. Гэхдээ энэ нөгөө шадар сайд одоо нөгөө талаас нь шадар сайд бөгөөд гадаад харилцааны сайд. За ийм байдлаар өөрчлөлтүүдийг хийж хийлээ. За эдийн засгийн бодлого дээр бас одоо ерөнхий сайдны эдийн засгийн бодлого дурдгүй шиг ингээд бас шүүмжлүүд бас яригддаг байсан бидний энэ дээр ерөнхий сайдын дэргэд эдийн засгийн бодлогыг бол авч байгаа. 12-ний сонгуулийн дараа улсын газрыг хамтран байгуулахдаа гэрээ хийсэн. Тэгээд тэр гэрээний үндсэн дээр одоо хинэн аль яамыг авах юм? Тэр авчгаа яамныхаа сайдыг одоо тухайн нам өвсөл нь өөрсдөө болсон хүчнээ мэдээд
ингээд томилуулаад л явсан. Тэгэхээр одоо цонхтох тухай асуудал яригдж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг хууль бүр өргөн баригдсны дараа бол ярилцсан. Тэр нөгөө 12-ны сонгуулийн ерөнхий одоо хүчний харьцаа бол хэвээрээ байгаа шүү дээ. Тийм биз дээ. Эндээс бол хүчний харьцаанд бол өөрчлөлт орсон юм байхгүй. Бид нар бүгдээрээ нийлж олон хэрэг бүрдүүлж байгаа. Бүгдээрээ нийлж олон хэрэгийн одоо бодлого явуулж байгаа. Хууль баталгаа засгийн газрыг томилж парламентийн үйлчлэгч ажиллах зохион байгуулж байгаа. Энэ үднээс одоо анхны өгөгдөхүүн хэвээрээ байгаа учраас ямар нэгэн код төр багсна магсна гэсэн юм бол байхгүй байж таарна гэж бодож байна. А гэхдээ ерөнхий сайдын сонлыг хүндэтгэж сонсно. Оруулж ирсэн хувилбар дээр нь ярилцсан гэсэн юм бодолтой л байна. Тэгэхээр эвслийн сан газрын нөгөө талыг бүрдүүлж байгаа эвслийн бүлгээс ямар байршил баримтлаж байгаа дүнгийн бацар гишүүн хэллээ. Ер нь бол ерөнхий сайд энэ шинэ сан газрын бүтцийн төслийг боловсруулж байхдаа эвслийн удирдлагуудтай уулзч зөвшөлдсөн байдгийм болов. Энэ мэдээлэл одоогийн байдлаар бол яг тодорхой харах болоог байна. Ер нь л энэ асуудлыг сэтгүүлчд нэлээд тавьсан боловч за харахын тодорхой байна. Гэхдээ мэдээж хэрэг одоо засгийн газрыг бүрдүүлж байгаа бас нэг томоохон тал нь бол шудраг сэвслийн бүлэг байгаа. Шудраг сэвслийн бүлэгтээ мэдээж хэрэг зөвшөлдсөж ижил нэгдсэн байр суурьд хүрч ижил засгийн газар өөрөө цаашаа явна гэдэг нь бол тодорхой шүү дээ. Ягаад гэвэл парламент дээр одоо аливаа асуудлыг шийдвэр гаргах гэж шудраг сэвслийн бүлгийн дэмжлэг байхгүй бол ямар ч асуудал шийдэгдэхгүй. Өөрөөр хэлбэл Монгол Ардын намын бүлэг гэдэг нөгөө талд нь сүр хүчин байгаад байгаа учраас. Тэгэхээр ер нь энэ асуудлыг хурдан түргэн шийдээд ингээд цаашаа явахгүй бол бас болохгүй гэдэг ийм зүйлийг бол судлаачид хэлж эхлэв. Ягаад гэвэл энэ намрын чуулга маш олон одоо чухал асуудлыг хэлцэх учраас зөвхөн бүтцийн асуудлуудыг бүтцийн газрын тухай хууль ингээд хэлцэхдээ ус төржтөг байдаг юм уу? Ямар нэгэн байдлаар ингээд удаад ингэх юм болвол бусад нэг асуудлууд амжихгүй болчих учраас. Тийм ч учраас ерөнхийдөө орж иртэй шуурхаа одоо хэлцэх горимтойгоор ингэж асуудлыг оруулж ирсэн болов уу? Аль аль нь шуурхаалж байгаа гэж найдаж байна. Монгол Ардын намын бүлэг яг энэ асуудлаар өнөөдөр хуралдсан. А гэхдээ сэтгүүлчдүүд бол ямар нэгэн байдлаар мэдээлэл өгөх, маргааш үргэлжлүүлж хуралдах юм байна. Маргаашын хуралдаанд нь ерөнхий сайд алт ууйг бичлэн оролцож, сөргөчний одоо гишүүдийн сонирхож байгаа тодорхойлох дээр зүйлд нь хариулт өгнө гэсэн юм мэдээлэл өнөөдөр гарсан байна. За өнөөдөр болсон бас нэгэн чухал одоо онцлог үйл явдал бол Улсын хурлын 2014 оны намрын чуулганы эхний хуралдааны өдөр хуралдааны хэлцэх асуудлын дараалт хамгийн нэгдүгээр төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогыг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төсөл байсан. За энийг товчилж хэлэх юм бол экспортын төмөр зам өөрөө ямар хэрэгтэй байх юм, яаж шийдэх юм бэ гэдэг л асуудал байгаа. Энэ асуудлыг өнгөрсөн хаврын чуулганаар хэлцчихсэн, өөрөөр хэлбэл хэлцчихсэн асуудлыг үргэлжлүүлээд хэлцэж байгаа гэсэн үг. Тэгээ энэ асуудлыг өнөөдөр хаалттай гурмын дагуу өнгөрсөн хаврын чуулганд хэлцчихсэн. Одоо үргэлжлүүлээд хаалттай гурмаар хэлцээд за хэлцэх хэсгийг нь шийдлээ. Өөрөөр хэлбэл шийдэхдээ төмөр замын талаар төрөөс баримтлах бодлогыг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай тогтоолын зөвлөлийг хэлцэх нь зүйтэй гэдэг юм шийдвэрийг улсын хурал олонхоор гаргасан байна. Өөрөөр хэлбэл нэгдсэн чуулганаар энэ асуудлыг одоо хэлэлцгээр тогтлоо гэсэн үг шүү дээ. За намын бүлгүүд дээр бүлгүүд энэ асуудлыг ямар байр суурьтайгаар авч үзэж байгаа юм бэ гэхэлэр өнгөрсөн хаврын чуулганыг санах хэрэгтэй болно. За өнгөрсөн хаврын чуулганд бол улсын хуралд хадсан намын бүлэг мэдээж хэрэг дэмжиж байгаа байр суурьтай байсан бол шудраг сэвслийн бүлгийн зүгээс ч гэсэн тийм байр суурьтай байсан. За ер нь Монгол Ардын намын бүлэг буюу сүр хүч маань энэ дээр ямар байр суурьтай байсан бэ гэдгийг бол бид нар чухалчилж харж үзэх шаардлагатай болно. Тэгэхээр энэ бол өөрөө гинт ингээ гараад ирсэн ч бас асуудал биш. Өөрөөр хэлбэл хамтарсан засгийн газрын үед буюу Монгол Ардын нам одоо харьцангуй олонх байх үеийн засгийн газрын үеэс л гарч иржсэн бодлого гэж шууд хэлж болно шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл засгийн газраас засгийн газар дамжаад орж ирж байгаа асуудал учраас өөрсдийнхөө анхлан санаатлж гаргаж ирсэн асуудал дээр мэдээж хэрэг эсрэг байр суурийг илэрхийлэхгүй. Ерөн төмөр завын бодлого Монгол улс маш хурдан шийдэх ёстой. Тийм учраас хамгийн ихэн төмөр завын бодлого орж ирж байгааг би зөв гэж бодож байна. Энэ бол нэг сайдаас идэвч чухал асуудал юм гэж. Тийм учраас бид нар энэ 7 хоног төмөр завынхаа бодлогыг хэлцэх асуудлыг бүгдээрээ хаалттай хуралдаанд нэгэн тэгэлсэн. Хаалттай хуралдаанаар шийдэл цаашаа явна. Өөр гарц бидэрт байхгүй, өөр эргэлзээ бидэнд байхгүй гэж юмж ойлгож байна. За төмөр замын асуудал дээр өнгөрсөн хаврын чуулганаар хэлцэж байгаад за хятад улсын төрийн тэргүүн айлчлал бас хятад улстай харилцсан тохиолцоор ярьж байгаа бас тодорхой хэлэлцээрүүдийг бас үрдүн харай гэж хариуцсан одоо салбарын сайд ганц өг сайд нөөрэө бас тийм санал гаргасан. Тэр саналын үед бас дэмжиж улсын хөлн чуулган дээр санал хураалтыг хойшлуулсан байсаа. Үндсэндээ өнгөрсөн намар одоо 8 сард шийдэмэл дараа ажиллалаа. Бас Монгол улс бас урд байгаагүй одоо хөнгөлтөө нөхцөлийг санал болгосон. Төмөр замын дамжин өнгөрөх тариф өөрөөр хэлэх юм бол бид 3-р зах зээл рүү гоогч орнолоо. Хятад улсаа дамжуулаад маш хямд тарифтаар байгалийн баялаг Монгол улс үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ экспортод гаргах ийм том боломж үүдэж байгаа. Тийм болохоор төмөр замын асуудлыг бид одоо яралтай яриад шийдэх нь зөвөө гэж бодсон.
улсын хурлын гишүүний хувьд илэрхийлэхэд бол энэ төмөр замын болгын асуудал хаана гацаа байгаа гэхээр засгийн газрын бүрэлдэхүүн дотор нэгсэн засгийн газрын сайд нэрийн дотор бүлэлдсээс бол энэ ажил гацж байгаа. Улсын хурл баталж өгсөн бодлого нь байгаа. Улсын хурл баталж өгсөн чиглэл асуудлууд нь бүгд бий болцсон. Одоо бол улсын хурлд орж тухайн одоо яг чиглэл зам дээр царгийн асуудал яригдана. Царгийн асуудал бол технологи асуудал. Их хурл дээр энийг улс төржилт болж намуудын хоорондын ялангуяа эрх хэрэгч нам дотор парагц хоорондын эрх мэдл хоорондын жирчлэлтэн яг тоглоом болгоод байгаа асуудал биш. Энэ бол технологийн асуудал. Тийм учраас эдийн засгийн хувьд аль нь ашигтай вэ? Технологийн хувьд аль нь хийх боломжтой вэ? Тэрүүгээр нь шийдэгдээд явдаг. Тэгэхээр тогтоолын төслийг хэлэлцэх хэсгийг хэлэлцэхдээ улсын хурл хаалттай гэсэн гормын дор хэлэлцлээ л дээ. Одоо ер нь энэ асуудлыг ингэж хаалттай хэлэлцэх шаарлаг байгаа гэж чи бодож байна. Өмнө нь яг хаврын чуулганаар наад судалж байгаа гэсэн үндсэндээ тавигдчихсэн. За тэр үед бол судлаачдын зүгээс ч гэсэн тэр юм зарим улсын хурлын гишүүдийн зүгээс байр суурь илэрхийлэхдээ хаалттай илчдэх юм бол шаардлагагүй гэсэн байр суурийг илэрхийлжсэн. За асуудлыг асуудал дээр зүгээр салбарын одоо сайд нөрө хаалттай хэлцэх бас юм шаардлагатай гэдэг юм байр суурийг илэрхийлээд байдаг учраас улсын хурл дээр бол энэ асуудлыг за хаалттайгаар хэлцэх зүйтэй юм а гэдэг юм санал дээр олонх нь одоо тогтсон болов уу гэж бодож байгаа. За ер нь бол улсын хурлын гишүүн Гардгүүгийн Баярсайхан өнөөдөр бас өөр юм байр суурийг илэрхийллээ. За гишүүдийн зүгээс хаалттай хэлцэх нь бас шаардлагагүй байсан гэсэн юм зүйлийг хэлж байгаа. Тэгэл энэ хууль өөрөө яг ингэ хэлцэгдэх болсон бэ гэдэг нөхцөл нь бас тодорхой. 2014 оны хаврын чуулганаар хэлдэж байгаа нь хойшлуусан нэг гол шалтгаан бол бүгдэн татард улсын талтай тэдний газар нутгийн өөр яг дамжин өргөх төр тээврийн одоо хөнгөлтний ямар байх транзит тээврийн төр хөнгөлт ямар байх юм. За далайн бомт аль аль бомтуудаар бид нар яаж гарах юм? Энэ зүйлүүдэд тодорхой болгочих цаа. Тэгэх юм бол засгийн газрын одоо энэ оруулж ирж байгаа асуудлыг улсын хурал хилцээд ингэ шийдвэрлэх юм бүрэн боломжтой гэдэг үднээс хойшлуулсан байна. За нөгөө нэг асуудал нь гэвэл 2010 онд энэ төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого гэдэг зүйл болгоом бичгийн төрөв батлагдсан. За энэ бодлогын бичгийн төр 10 оны төр батлагдсан бичгийн баримт төр юу гэж заасан байдг вэ гэхээр экспортын чиглэлийн төмөр замыг замын царгийн асуудлыг ямар байхыг тухай үед нь засгийн газар улсын хуралд оруулж ирж шийдүүлж байна гэсэн нэг үгэлбэр байгаа. Энэ зүйл заалтын дагуу засгийн газар 2014 оны хавар буюу өнгөрсөн хаврын чуулганд бол өргөн барьсан. Өргөн барьхад ерөнхий сайд өргөн барьсан. За энэ зүйл заалтын дагуу л өнөөдөр улсын хурал хилцээд явж байгаа. Өөрөөр хэлбэл анх 2010 онд батлагдсан бодлого ямар үсэн тэр бодлогын дагуу л өнөөдрийн процесс өрнөж байна гэсэн үг. Энэ асуудал уг нь бол нээлттэй хилцэх ёстой байгаа юм. Нэг их одоо нууц юм байхгүй тэргүй бид олон жил энэ асуудлыг ярьлаа шүү дээ. Тэгэхээр Монголын төр ямар нэгэн гадны нөлөөгөөр өөрсдөө төмөр замын асуудлыг шийдэх ёстой. Энэ урд хуршийн шахалт шаардлага юм уу? Хойд хуршийн одоо шил төр төмөр замынх нь эржидэгийн дарга нь Якунин гэж нөхөр Монгол улсын ерөнхий сайдд шууд захиа өчөөд та нар өргөн төмөр зам тавихгүй бол одоо энгийн тэгэнч гэх шиг ийм шаардлага явуулж яана л да. Бид тийм шахалтанд шийдвэр гаргах ёсгүй. Монгол төр өөрсдөө ямар шаардлагатай цариг вэ тэрийг л тавина. Тэгээд өнөөдөр төмөр замын экспортын нөөцний төмөр замын асуудлыг энэ 6-7 жил маргалдчаа хойгоор Орос гэдэг гүрэн бидний өмнө гараад ирсэн байх нүрс экспортлох асуудлаар. Тэгэхээр Оростой бид бол хамгийн том одоо өрсөлдөгч тий гэж ойлгох хэрэгтэй өрсөлдөгч. Тэгэхээр бид бол энэ дэлхийн хамгийн том зах зээл болж байгаа хятад эзэлсэн орон зай өөрсний нүүрсний орон зай байр сууриа бол алдаж болохгүй. Тэгээд өнөөдрийн байдлаар төмөр замгуугаар тээвэрлснээр нэгдүгээрт Монгол улс жил 400 гаруй сая долларын алдагдал хүлээж байгаа. Тэрний хуваагүй зөвхөн зам тээвэр. Бид нар төмөр замын асуудлыг шийдсэн бол юм алдагдал хүлээхгүй. За бас нэг чухал асуудал байгаль орчин экологийн асуудал байна. Говийн хөрс бол өөрөө маш эмзэг нимгэн хөрс. Тэгэд 100-200 тонны даацтай том тэрэг явахаар ерөөсө шууд эвдчих байгаа. Тэгэд маш их одоо том талбайг одоо бид эвдлээ. Тэгэхээр энэ төмөр замын асуудлыг ингэж ярихаар юу нүсэх хурлын гишүүдтэй өнөөдөр бас уулзаж байр суурийг сонсож байгаа. Өмнө нь ч хэлтгэл байсан л та юу гэхээр бид энэ асуудлыг хэтрхий их сунжруулж удаан хилцэж байгаа. Юу аль дээр л шийдэд явчих хэвээр байсан. Тэгсэн бол өнөөдөр Монгол улс нэг жилд ойролцоогоор 400 сая доллар алдахгүй байсан. За дээрэс нь байгаль орчин өнөөдрийн шиг байдалд хүрч ингэж сүйтэхгүй байсан. Өнөөдөр 100-200 тонны хүнд даацын автомашинууд 200-300-400 гаруй өдөрт урагшаа одоо бүдэм татард тулсын хил рүү нүүрс зөөж байгаа. Тэгэхээр төмөр замаа тавьсан байсан бол байгаль экологийн хувьд ч юм сүйэл төрөхгүй байсан. Нөгөө талаа
400 сая доллар жилдээ алдахгүй байсан. Энэ бол аль алтлаас ач холбогдол байсан. За дээрэс нь бид нар л анзаарч бас түгэл гэж ярихгүй байгаад байгаа болохос ш. Оросын төмөр замын одоо Якунин гэдэг хүн бол Монгол улс ерөнхий сайд руу захидал илгээсэн шүү дээ. За захидлын утган агуулга нь юу байсан гэхээр ер нь бол одоо төмөр замын тавхан өргөн царгаар тавих нь зүйтэй шүү гэсэн юм агуулгатай байсан. Гэтэл энэ дээр тухайн үед нь бол хэвлэл мэдээллийн бас ярьж яриад өнгөрсөн боловч өнөөдөр бид нар марцсан байж магадгүй. Тэгэхээр тусгаар улс, тусгаар тогтносон тусгаар улс өөрийнхөө дотоодын сүлжээ. За тэр тусмаа экспортын чиглэлийн төмөр замаа ямар царгатай байх, хэрхэн яаж тавих, хэзээ хэдэн доллараар тавих гэдэг бол бидний өөрсдийн цэвэр шийдэх ёстой асуудал. За дээрэс нь ерөнхий тусгаар улсын ерөнхий сайд хүн рүү нэг төмөр замын одоо юу гэдэг нь төрөөмжтэй компанины захирал хүн гэдэг мессеж нь өөрөө бас дипломат ясна тэр зэрэг зохимжтой вэ гэдэг ийм асуудал яригдчихсэн. За ерөнхийлөгчийн нь айлчлал болох гэж байгаа гэдэг энэ асуудал бол төдийлөн бас яригдаг. Нөгөө монголчууд орс ахнар гэж ингэж үздэг бас нэг хандлагч үүнд нөлөөсөн болов гэж. Тэг ер нь бол яг төмөр замын энэ салбарт баримтлах бодлого аль хэдийн батлагдчихсан байгаа. Тоглоом дүрм тодорхой болсон байгаа. Тэр замын зургаараа л урагшилж байна гэж бид нар харж байна. За одоо энэ тогтоолын төслийг хэлэлцэхээс одоо хэлэлцгийг хойшлуулах шалтгаан бол үлдсэнгүй шүү дээ. Хамгийн сүүлийн шалтгаан бол транзит тээврийн асуудал байсныг ингээд саяхан альчлаар эцэслээд баталчлаа. Ингээд улсын хурал бол тогтоолын төслийг хэлэлцэх хэсгийг дэмжиэд нэгцэн чуулганаар оруулж ирэхэд тогтож байна л да. Ингээд үзэгчтэй намрын чуулга эхэлсэн 2 хоногт улсын хурлын танхим дотор ямар үйл явдал өрнө вэ? Юу болов? Мөн хин одоо ямар байр суурь илэрхийлв гэдэг та бүхэнд бид тоомлон хүргэж байна. Тэгэхээр энэ намрын чуулганаар хэлцэх төстэй бас гол чухал хуйлуудын нэг бол яагаад гүрийн удирдлагын тухай хууль байгаад байгаа. Тэгэхээр Монгол улсын өөр бол гадаад үр өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол огцон нэмэгдлээ. За энэ бол өөрөө бол бас болохгүй буруу зүйл юм а гэж үзэх нэг хэсэг байдаг бол за нөгөө хэсэг нь бол тэртээ дүр Монгол улсын өөрөөх нь потенциал буцаага төлөх потенциал өндөр учраас хурдан төрн хөгжихийн тулд яалтчгүй одоо төсвийн одоо их усрөөс гадна дахиад гадаад их усрөөр байх ёстой гэж ингэж үздэг. За тэгвэл энэ асуудал дээр улсын хурлын төсвийн байнгын орооны дарга бас өнөөдөр ямар байр суурийг илэрхийлсэн бэ гэдэг энэ мэдээллийг тав хүнтэй хүргэе. За улсын хурлын төсвийн байнгын орооны дарга бол өнөөдрийн тавьж хадаг өөр бол дааж давшгүй юм өөр бол бишээ гэсэн юм байр суурийг илэрхийлсэн байгаа. Ингээ түүний яриа хүргэе. Өрийн харьцааны асуудлыг бид бас ярих ёстой. А ер нь бол тэрийг шийдвэрлэх ёстой. Өнөөдрийн одоо байгаа өрчин ягч тэгээд биднийг үнэхээр одоо хүнд байдалд оруулж байгаа юм биш үү? Би нэг зүйлийг бол байн хэлж. Одоо энэ оюут толгоон алтны чинь 5% шүү дээ. Одоогийн байгаа бидний зээл чинь өрчин. А гэтэл ганцхан ордын тэнд байгаа 2 баялагын 1-ийн 5% шүү дээ. Тэгэхээр бидэнд бол энэ дээр нэг тийгс үржигнээд ах юм бол байхгүй. Харин бол одоо энэ өрөөшгтэй төслүүд зарцуулдаг байх хэвээр тооцоо судалгаа маш сайн байх хэвээр хиттэй эргээ зээлээ төлдөг төслүүд рүү гэсэн үг шүү дээ. Тэгээ ийм л юм хийгээд явах юм бол на тэрээс улс төржөөд эдийн засгаа зогсоодог, улс төрийн ашиг хардаг тийм бол байж болох. Эцсийн дүндээ бол эн чинь бидний л гэр, бидний л одоо амьдралын асуудал шүү дээ. Тийм учраас энэ дээр бол нэгцэн бодлоор ханддаг байх хэвээр. Тэрнээс 16-ын тийм ялахын төлөө эдийн засгаа нураадаг, багал зурддаг тийм байж болохгүй л дээ. Зөвхөн анхаарал хандуулж зэрхэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Эргэлт үзэ юу болов хөтөлбөр та бүхэндээ өчтөр нээлттэйсэн намрын чуулганаар ямар ямар асуудлуудыг гаргаж тавив. За улсын хурлын дарга бас юу гэж хэлэв гэдгээрээс онцлог үгийг тоомлон та бүхэнд хүргэлээ. За мөн өнөөдөр нэгдсэн чуулганы хурлаанаар чухал чухал асуудлуудыг шийдвэрлсэн чухал чухал бас хуулийн төслүүдийг өргөн барьсан юм өдөр байлаа. Энэ хууль явдлыг та бүхэндээ тоомлож үзүүллээ. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Хамтарч хэрэгслээр нэг талдаа хурдгүй хуулийн нэг хурцлын одоо нарийвчлах цааш үсгэн нэлээд хурдтай болж байгаа юм. Хурдтай болж байгаа юм.